хоороо. Хөндөш тийм миний үуч. Атлаа талч. Аа нэрсэн болов. Хараа. За яасан? Манай үуч ямар мундаг юм бэ? Дуулсан, бүжгэлсэн, жүжгэлсэн. Сургуулийн хамгийн шилдэг нь байлаа ш. Миний хүчи хамгийн шилдэг ш. Дуулаад, бүжгэлээд яг аавыгаа дүрэс. За хараа. Миний хүү гараа угаад хоол хэд. Аав нь янзын сайхан солонгосоо хийсэн. За хараа хоол хэд. Хүүх чи хоол хийс юм уу? Тэгсэн. Хүү ямар хөөрх юм за. За орцгоо. Ямар хөөрх юм яа. Ямар гоё нүрдэж байна. Тэг хүү. Тэг. Зааны хологч. Аав. Хараа чи солонгосоо хийж хэзээ сурсан юм? Хайрынхын солонгосоо хийнэ гэж юу аах вэ? Хара. Солонгос хоол хийх чинь амар болсон юм биш. Дэлгүр гарлаа, сансрын авлаа, гэртээ солонгос хоол. Миний ариид ид. Амттай байгаа зүтэй. Ястай го юм байна аа. Хм. Муу хөдөө. Миний мандаг хөө. Хоолоо идсэн юм чинь хувцас тайлнаа. Гэрийн хувцас юмс миний хөө. Аа. Жохон байж байгаа тайлчих түү. За за байж байгаа тайлаарай за. За. Миний хөө, яа чи чамаг өчтөр өрөөгөө цэвэрлэх гэсэн үстэй. Цэвэрлэхгүй мө? Яа чи жоохон байж байгаа өрөөгөө цэвэрлэж дөхөө. За за. Түл жоохон байж байгаа цэвэрлээрэй за. Миний хөрхөн хөө, унтаж амарья, орой болсон байна. Хуцаа тайлаарай. Одоо болно шүү дээ миний хөө. Аава, ээжэ? Жоохон байж байгаа унтаж дөхөө. Чилч. Үчилтэй. Үчиийн сүртэн хилчээчтэй. Үчиний хүү юм аа гэдтэй. Үгүй юу, чиний ч гэсэн хүүхдээ магаад тээ. Тийм л дээ, тэгээ чи хилчэлтэй. Итан таны сонь сонь юм ярьчихдээ. Миний хүү ядаж хувцас солихдаг хүү. Аава. Ээжэ. Жохон байж байгаа солихдаг хүү.